За сайн байцгаана уу. За 41-р удаагийн шалгалтын 4-р хичээл рүү бид нар орж байна. За эдгээр өнөөдөр бид нар сонсох шалгалт 5 6 за мөн 15 16 гэсэн асуултуудыг үзэх болно. За сонсох шалгалтын 5 6 болохоор энэ харилцан яриа өгдөөд энэ харилцан яриа хэрхэн цаашаа өрнөж болох тухай ийм асуултууд орсон байдаг. Харин 15-аас 16 болохоор харилцан яриаг сонсоод зөв зургийг сонгох. Өөрөөр хэлбэл өгөгдсөн зургуудаас аль зургтайгаан таарч байна гэдгийг сонгох. Ийм даалгаврууд өгөгдсөн байгаа. За, уншгалтын хувьд болохоор бид нар урд өмнө ажиллаж байсан энэ шалгалтын асуултууд орж ирнэ. Өөрөөр хэлбэл энэ текст өгдөөд текстийн дунд хаалтанд зөв хариултыг олж тавих, мөн хариултанд өгөгдсөн нагуулга, энэ текстээ авахтаа хэрхэн зөв нийцж байна вэ гэдгийг сонгох. Ийм даалгавруудыг бид нар гүйцэтгэнэ. За, ингээд цугтаа үздцгээе. 다음을 듣고 보기와 같이 이어지는 말을 고르십시오. 보기. 안녕히 계세요. 자, 비트 선수 실력으로 왔죠. 자, 이 노다 비트 이 노다의 다섯 소리도 알았을 때 비트 함께다 우측스테 와가. 이 다섯 소리도 알았을 때 그걸 харилцан яриаг хэрхэн үргэлжлүүлж болох вэ гэсэн ийм даалгавартай. За, тэгэхээр загварыг үздэгэй. А, загвар дээр болохоор нэг ихний үнэн аньёнги хэсэё. Баяртай гэж байна, тийм ээ. Сайн сууж байгаарэ гэсэн үг, тийм үү? Аньёнги хэсэё. За, энэний араас ямар үг орж ирж болох вэ гэж. За, доор өгсөн үгнүүдийг харах юм бол дөрөв үсэё. Ороорой гэж, тийм үү? Усан үсэё. Тавтай морилно. Аньёнги хэсэё. Баяртай сайн сууж байгаарай. Аньёнги хасэё. Баяртай сайн яваарай гэсэн ийм дөрвөн хариулт байна. За, солонгос хэлний баяртай гэдэг үг болохоор үлдэж байгаа хүнээ сайн сууж байгаарай. Кэсэё. Явж байгаа хүнээ сайн яваарай. Касэё гэдэг ингэж мэдчилдэг. Тийм учраас энэ дөрөвдүгээр хариулт бие юу? Аньёнги хасэё гэдэг нь болохоор энэ тасгалын зөв хариулт болох нэ гэж. 5번. 휴가 잘 다녀오세요. 자, 다두가르 수술 바인 임흑대 흔히 임흑대 힐슨 휴가 잘 다녀오세요. 새하무라들에 휴가 잘 다녀오세요. 새하무라들에 자, 이니들아 야마루 가르쳐주 볼호에 흔히 한 느끼드버튼 고맙습니다. 바이릴라 하여두가르 괜찮습니다. 주웨르 урхан шүкхамнида баяр хүргэе. Кроссмнида. Тим. Тэгэн. Мэдээж хүн ингээ сайн яваад ирээрэй гэх юм бол хариулт нь баярлалаа. Кумавсмнида. Байна. Тэр зөв хариулт нь болохоор эхний нэгдүгээр хариулт байх нэ гэж. За, ер нь мэнчилгээний гол гол өгнүүд гарч ирж байна. Кумавсмнида, камсаамнида. Кумавсмнида, камсаамнида хоёр хоёулаа айдлах баярлалаа гэсэн утгатай. Гэхдээ камсаамнида гэдэг нь яг баг зэргийн албан ёсны тийм уурамцгалтай юу байдаа гэж ярьдаг. За,괜찮습니다. 죽어 гэсэн үг тийм ээ. 축하합니다. 축하드립니다. 축하드립니다 гэдэг болохоор хүндэтгэлийн хэлбэр нь явж байна. 드리다. 6번. 수미 씨에게 말씀 좀 전해 주세요. 자, 주로다 알았어. 우차를 ярьж байна. 수미 씨에게 말씀 좀 전해 주세요 гэж тийм. 수미д 미니 хэлсний дамжуулаад өгөөрэ гэж байна. За, тэгсэн эмэгтэй хүн тэр эмэгтэй юу гэж хэлэх вэ? Хариулт нь. Нэ бута камнида. Гуйж байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Бута камнида. Нэ алгэсмнида. За, ойлголоо, мэдлээ гэж. Нэ чона бадэшившё. Утсаа аваарэ. За, утсаа аваарэ гэж, тийм ээ. Нэ ташиг олгэсмнида. За, эргэж залгая гэж. Ийм дөрвөн хариулт байна. За, миний хэлсэн дамжуулаад өгөөрэй гэхэлэр хариулт нь болохоор нэ алгэсмнида. Хоёрдугаар хариулт нь зөв болж очрох хэрэг нэ гэж. За, туслах үйл үг жуда өгөх. Хүндэтгэлийн хэлбэр нь трида, трида гэсэн үг аа. Ямар нэгэн дуустдэм өгөх гэсэн утгатай. Монголны өгөх гэсэн бас туслах үгтэй нэлээ утгад үүж орж ирнэ. За, доор гарч ирж байгаа жишээнүүдийг үздцгээе. Нэг хансан өмөөний мэл туа дэрмнида. Би дандаа ээжтэй тусалдаг гэж байна, тийм ээ.
친구가 맛있는 음식을 만들어 주었습니다. 만화 넷 안타다 사이한 홀 히죽슨 기초엔 연필로 예쁜 곳을 그려 주었습니다. 인 어이지측 조르죽소 아름다워 어이지측 조르죽소 자 인주다가 되도 슬고리고 있는 거야. 미대도 출입돼. 자 전화를 받다 옷사오 전화를 걸다 옷사오 전화가 오다 옷사오 도둑 이렇게 쓰고 같은 자 다음 대화를 듣고 알맞은 그림을 고르십시오. 15번 일어나서 식사하세요. 너무 피곤해요. 조금만 더 잘게요. 자, 하일증 예를 선서 야마르 조르근 함기 대그림스 대화가 토하 대그림스 대화가 선거 이임 다도 그러고 그랬지만 자, 흔히 하일증 예를 선 일어나서 식사하세요. 어서 허다이 대리에 그치니요. 일어나서 식사하세요. 너무 피곤해요. 조금만 더 잘게요. 이렇게 야들잖아. 대가지 하운 다트가 있어. 이임 하리츠에리아 같은 함긴 어릴서 함긴 인 하리츠에리아 닐림치대 조르근 올로 니그드걸 조르고가 다운 하리츠가 와 어른단 그렇지 않니? 하리트가 조르고를 보서 소치성 호르도 조르고는 뭐 시린이 하 소치성 두르드가 조르고는 홀로이 대 어른다 이미 이래 소치가 지금 되면 되면 치라스 어른다 자한 자 운타 특이하게 되가리울트 날 니그드걸 해리울트 막 내기지. 자 холбох нөхцөл АСОСО ёсогийн тухай баг зэрэг дэлгэрүүлээд нэг үзье. За Монголын урдчлан холбох нөхцөл АА нөхцөлтэй нэлээд утгад үүдэг энэ холбох нөхцөл байгаа. Өөрөөр хэлбэл өмнөх үеилүү дараагийн үеилдлээ уйлдан өрнөх ийм утгаар илэрхийлнэ. Ирөө насо шигсэ хасаё. Босоод тэгээд хоолой дээрэ гэж байна. Шижаангэ гасо мүлгөөнөр самнида. Захороод бараа хөдөлж явах гэсэн. Хоёр үйлүг дистралын өрнөх ийм хоёр үйлбэрийг холбож байгаа ийм холбоос байгаа. А мөн энэ нь болохоор дараагийнхаа үйлийн учир шалтгааныг заадаг ийм утга бас илэрхийлнэ. А мэдээж энэ тохиолдолд үйлбэрийн эхний үйлбэр болохоор от гэт мөн төгсөх үйлбэрийн гишүүний захирах хүсэгтэл өсөх захирах хүсэгтлийн нөхцөл бол авдаггүй. За жишээнүүдийг нь үзэх юм бол 저는 바빠서 자고 있으라서 그러지요. 바빠서 참석하지 못했습니다. 자고 있으라서 호를도 찾아고 그러지요. 그죠? 배가 아파서 울고 있다. 기침이 없으나서 보다 오일해도 되나 하는 호흡이 그죠? 배가 불러서 먹을 수 없다. 기침 누르 기침 찾아다 이리 찾고야 그래서 이물고 인 오치르실탄 자득 임 오치르실탄 자 저희가 우리에게 할부득 이물고질 되나 그지. 자 식사하다 먹다 호일에 이득 허울럭 그서 뭐가 비건하다 그든 야들럭 그서 뭐지? 16번 기타 치는 게 어렵네요. 좀 가르쳐 주세요. 그래요? 그럼 여기 잠깐 앉아 보세요. 자 나락인 하릴세라고 하셨죠? 자 하릴세린들이 이유가 적었은 게 그래요? 아, 기타 치는 거 기타 치는 게 어렵네요. 기타 다루는 게 도대체 хэцүү юм байна. 좀 가르쳐 주세요. 자한 자아지 거지. 자 도설지 거지. 그지 되면. 그래요. 그럼 여기 잠깐 앉아 보세요. 자, 두글 이셰 돌소노. 그지 되면. 자, 그래서 함긴 걸 бидний үзэх юм нь 여기 잠깐 앉아 보세요. 이 누기 анхаарах хэрэгтэй юм. 야, 그래서 이 이셰 돌소노 гэж 산을 зааж байна, 되면. 3-р зурган дээр тиймээс энэ хариулт нь зөв болж байгаа. А 1-р хэсэг нь болохоор хоёулаа зэрэгцээ суучихсан. А 2-р зурган нь болохоор энэ сандлын урд ямар нэгэн сандал заагаагүй. А харин бүр эмхтэй нь дуу заагаад зогсож байна тийм үү? 4-р нь болохоор гитараа дараа сууж байгаа учраас "여기 앉아 보세요. 이신 소가라" гэд энэ сандлаан зааж байгаа энэ зург нь болохоор зөв хариулт болж ирэх юм а гэж. 자 어렵다 힘들다 гэдэг үг хоёулаа хүнд хэцүү өсөн утгатай үйл явдлууд байгаа. 잠깐 гэдэг нь болохоор дайр өгөө байх.
төрөхсөд тэ. Тайруу байна. За тэрний дараа бид нэр унших тасгал руу орж байна. 49-с 50 болохоор таамал ийггүй мөрөөмэй та башившё. Уншаад асуултанд хариулаарэ гэж байна. Асуулт нь болохоор 49 киёгэ дөрөгөл алмазын госл марл гүрүшившё. Тийм ээ. Энэ хаалтан тохирох хамгийн тохиромжтой хариултыг сонгоно гэсэн юм. Даалгавар өгсөн байна. За бидний тэгэхээр их текст ихээ сайн уншаад орчуулах хэрэгтэй. Тэгээд дараа нь энэ хаалтан тохирох хариултыг сонгох нэ гэж. За текстийг бид нар орчуулцгаая. Үри хэсэ чиаэнэн үндүн ханын бам. Манай компани бодвол биеийн тэмэр хэлдэг өрөө. Чэгэл ингэн бам. Ном уншдаг өрөө. Натчамл жан бам. Өдөр унтдаг өрөө. Яги ханын бам исмида. Ань хоорондоо ярддаг өрөө байдаг гэж тийм үү? За и бамдэрэн점심 시간에만 문을 엽니다. 자, 이 노래는 어디 하나? 우딘 자니 자갈 내기득, 뭐 우딘 자니 자갈 언거득. 우리 회사 사람들은 이곳을 좋아합니다. 만화 컴퍼니 한 인가즈르트 익도르테. 그리고 이 방에 가고 싶은 사람들은 인 오로로 어치기 구슨 흐무슨 겟 하트르지르젠 바로 지하로 갑니다. 쇼트 보도할 로 엽득 그치. 자, 엔 하여튼 덕록 하루 때 빛날 얼른. 자, 이렇게 빛날 어쩌다 또 섞지. 식사 후에 짧은 시간 동안 하고 싶은 것을 할 수 있기 때문이다. 허울 온다 이치에 따라 엔 보건 호흡산 오리 호흡순 줄이 히쳤다고 치라스. 그래서 이 임대기스도 흑증. 자, 빛날 하여튼 덕록 하루 때 성공했다고가 이히한 책을 읽고 넘어 온시하드 그치. 2-р нь болохоор чамл чаагу унтаад 3-р нь болохоор ирэл хаагу ажилла хийгээд 4-р нь болохоор пабл мөггүй хоолоо идчихэд. Тэгэхээр энэ дундаас бид нэр хамгийн зохимжтой боломжтой хариулт нь болохоор пабл мөггүй. Яагаад тэгэхээр점심 시간에 만 문을 엽니다 гэсэн тийм үү? Өөрөөр хэлбэл үдийн цайны цагаар лонгойдөг. Шигса хуэ 짧은 시간 동안 гэж орж ирж байгаа тийм ээ. Энэ хоолоо идсэний дараа хэсэг хугацааны дотор гэсэн энэ үг нь л орж ирж байгаа. Тийм учраас энэ хоолоо идчихэд баруу чиа руу гамнида. Хоолоо идчихэд шууд энэ бодвол руу явдаг гэж. Ингиж зөв хариултыг сонгох нэ гэж. За бид нэр дуслог нөхцөл ман энэний тухай нэг давчхан дурдаад өнгөрөө. Зөвхөн ганц гэсэн ийм утгатай нөхцөл байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа бах. За жишээлбэл점심 시간에 만 гэж байна тийм ээ. Өдрийн цайны цагаар л онгойдаг тийм үү? Кэ чингу ман нарал иэл гошида. Зөвхөн тэр найз л тийм үү? Зөвхөн тэр найз л. Пёнгоны нэн ангаагу янг ман зөвхөн эмэл уусан гэж. Янг ман самгуулсан. За энэ нөхцөлийн нэг онцлог нь болохоор бусад энэ нөхцөл дайвар үйл үгийн дараа орж үлдэгээр бас бусад энэ нөхцлөөс онцлогтой. Өөрөөр хэлбэл чомжим шигаан э гэд ингээд өхөршгөн диалог орсон бахад э ман хаккё э тийм ээ. Энэ сургууль руу өгөхөд хаккё э ман бёнгон гажи ман гэд ингээд бусад нөхцлийн дараа ингээд давхар зөвлөгддөгөөрөө бас бусад энэ нөхцлөөс онцлогтой маа. За дараагийн асуулт 50 дугаар асуулт руу орцгоё. За 50 дугаар асуултанд даалгавар орохлоор Нэянго гатан госол гурушившё гэж тийм үү. Дээрх текстний агуулгатай ижил хариултыг сонгоно гэсэн байна. За текст нь бидний дээр үзсэн текст байна. За зөвхөн бид нар доорх дөрвөн асуултаас сонгох ёстой. Эхнийх нь болохоор үри хэса шигтаан нь чиа эс мэд. Манай компани хоолны газар бодвол байдаг гэж нэмэ. Хоёрдох нь болохоор үри хэса эсэн нь надчамл чалсу өвсөн мэд. Манай компани өдрийн цагаар унтаж болохгүй ээ. За 3-р нь үри хэса чиа энэ банг нь ингига мансмида. Манай компани энэ бодолд байдаг энэ өрөө их нэр хүндтэй гэсэн юм хэлбэр байна. 4-р нь үри хэса сарамдэр ан чоньёге чиаэсо ундунгамнида. Манай компани хан орой энэ бодолд энэ би нэр хичээлдэг гэсэн ийм дөрвөн хариулт
хариултын дундаас зөв хариултыг сонгох юм байна. За тэгэхээр зөв хариулт нь болохоор 3 дугаар хариулт байгаа тийм ээ. Үри хээса чиаин банг нь инги гаманта. Нэр үнэтэй маш нэр үнэтэй гэж байна. Яг тэгэхээр үри хээса сарамдөр нь игосл жуа хамнида гэсэн байгаа тийм үү? Жуа хамнида гэсэн байгаа. За ер нь бусад хариулт үгээр үздэг юм бол үри хээса шигдан нь чиаида. За тэр чиаин нь үндүүн банг, чек нь банг, надчамал чанан банг, яги хан банг. Энд дөр болохоор шигдан хоолны газар ороог байгаа тийм үү? Начамал жаалсан өвдө өдөр өнгөч болдгоо. А тэгтэл бид нэр дээдлийн текстнэр хэлэн начамал жаан бангийн хэсэг гэж гарсан байгаа. Үри хээса сарамдэр нь чоньёг ээжиа эсвэл үндүандаа гэж байгаа тийм үү? Орой энэ би нэмэр хичээлдэг гэж байгаа. А гэтэл чомшим шиганы маань и бангдэр нь мөн л ёнда. Зөвхөн өдрийн цайны цагаар онгодоо гэсэн ийм текст байгаа учраас энэ зөв хариулт нь 3 дугаар хариулт. Үри хээса чиаин нь банг нь гаманта. Энэ зөвөрөд байна гэж. За 53-аас 54-р асуулт орж ирж байна. За дээрх асуулттай мөн адилхан энэ хаалтан тохирох зөв хариултыг сонгох байгаа. За эхлээд бид нэр текстэд орчуулцгаая. А чонон мөксүрийг ажиукмида гэж тийм үү. Мөксүри гэдэг нь дуу хоолой гэсэн үг байгаа. Аж үкэд маш чанга. Би их чанга дуутай гэж. Чаггэ маря ариугүй хажиман же мөксүрийн таран зарамбуда кэмнида. Баг тоноор тийм ээ сулхан ярихыг яри гэдэг боловч хажиман миний дуу хоолой бусад хүмүүсийг бодвол чанга өндөр том гэж тийм. Бусад хүмүүсийнхээ бодвол чанга. Кэрэсэн маань сарамдри же мөксүрийг ширөөмнида. Тийм учраас олон хүн миний энэ дуу хоолойг их дургуй гэж дургуй. Кроно ури хармонинан же мөксүрийг аж жуашмида. Харин манай эмээ миний дуу хоолойг их дуртай. Хармонига демонида. Учир нь манай эмээ гэд нэг хаалт маань орж ирж байна. Кроэсо чонон шиганы날 때마다 할머니 댁에 가서 책과 신문을 읽어 드립니다. 팀 트러스비 자우 가락 부르대. 에메긴데 очоод 넘 선영 운시 적도 그슨 자 이임 텍스트 орж ирж байна. 자 тэгэхээр бид нэр 할머니가 뭐뭐 때문이다 гэдэг энийг сонгох юм байна. 이хнийх нь болохоор 말씀을 잘 안 하시기 때문에. 티모 них ярддаггүй гэж байна. 티모 ярддаггүй. 2 дахь нь болохоор 듣는 것을 좋아하시기 때문에. 선속 дуртай. За энэ дээр гарч байгаа хашиги, жуа хашиги гэдэг учраас дандаа эмээгийн тухай ярьж байгаа гэдэг ойлгож байгаа бах. За малсам ханын госл жуа хашиги гэдэг юм аа. За их ярих дуртай гэж тийм. Ярьж байгаа юм нь их дуртай тийм. Чагн суурийг чал мод төрөшиги гэдэг юм аа. Энэ сулхан дуу хоолойг сонсч чаддгүй гэж. За эмээ бол их дуртай гэж байгаа тийм ээ. Хармонинаа чи мөксөрийг аж жуахаагүй. Кэрэсо иге вэнэмэн чагн мөксөрийг мут төрөшиги гэмүүнэ. Ягаад дуртай вэ гэхлээр энэ сул дуу сайн сонсч чаддаггүй. Чих чангатай, чих чангатай учраас энэ миний дуу хоолойнд их дуртай байх нэ гэж. За энэ гидэмнэ энэ иргэшээлтнэр учирчлахандаас иргэшээлтнэрийн тухай бид нэр өмнөх 36 дугаар шалгалтын 6 дугаар хичээл дээр бид нэр үтсэн байгаа. Зүгээр монгол хэлнээр орчуулахдаа энэ демнэ гэдэг энэ урагшин татаж явчихад учирна гэдэг ингээд орчуулчих юм бол арай зүгээр санагддаг. За тухайлах юм бол малсмал шар ан шиги демнэ учирна их ярддаггүй юм уу тийм ээ. Тэннэн гөсөлж жуа шиги демнэ учир нь сонсох дуртай гэх байдлаар энэ учир нь гэдэг үгийг урагш нь гаргаж бичвэл энэ Монголын бас дестралд бас илүү нийцтэй юм шиг санагдаа. За энийг та бүхэн хараарай. За саяны гарсан текстэн дээр бид нар ахад нэг асуулт орж ирж байгаа. 54-р асуулт. Энэ текстэд агуулгатай адил хариултыг сонгох нэгэнгоо готнгоос нь корон юм ээ. За хариултуудыг бид нар нэг өөрчлөлт үзье. Эхний хариулт нь болохоор чонон
할머니와 같이 살고 있습니다. B. 이미지에게 속 암들주에나 하겠지. 허여튼 없어 제 목소리를 좋아하는 사람들이 많다. 미니 또 어떤 도르테 흐무스 얼른 바이뜨크진 되미. 고르톤 우리 할머니는 큰 목소리를 좋아하십니다. 만화 애매 임창 또 어떤 도르테 도르트근 사람들은 보통 제 목소리를 잘못 듣습니다. 잘못 듣습니다. 흐무스 골도 미니 또 어떤 얘기는 сайн сонсож чаддгүй гэсэн ийм дөрөв хариулт орж ирж байна. За зөв хариулт нь болохоор 3. Үри халмонийн же мөксөрийг ажи жуаашнида гэж текстээр гарч байгаа. Зөв хариулт нь 3 болж орж ирж байна. За эхний хариулт нь болохоор халмониева гачи салгуу итта гэсэн юм. Яасан? Шиганы альдемада халмони дэге ханда. Зав гарах болгондо эмигэнд очдог гэсэн учраас нэг өрөвлөлт буруу байлж орж ирж байна. Хоёр дугаарх нь болохоор чи мөксөрөл жуаан сарамдрын манта гэсэн. Текстнэр болохоор чи мөксөрөл ширөөмнида гэж гарч ирсэн. За дөрөвдүгээрх нь болохоор сарамдрын бутун чи мөксөрөл жал мод төсмнида гэж байгаа тийм үү? Ширөөанда гэсэн ийм үг учраас энэ дөрөвөр өрөвлөлт бол мөн буруу байна гэж. За тэгэхээр зөв өрөвлөлт нь 3. Үри алмонийн ан гэн мөксөрөл жуаашмида гэдэг энийг бид нар сонгох нэ гэж. За 55-56 дугаар асуулт мөн дээрхтэй адил хаалтанд тохирох хариултыг олсон гэн. А текст эхлээд бид нар оршуулах ёстой. Оршуулж үзье. За үри түнгэн нь өсөнгөгжаангийн да өсөнгөгжаангийн эсэнийда гэж тийм ээ. Манай хорол жоо. Энийг минь ядар байдаг гэж тийм ээ. За чонон 힘들 때마다 이 극장에 갑니다. 비 힘 혼 기초 우위 발건도 엔 теат르 다치드 바인. 이곳에 가면 재미있는 공연을 볼 수 있기 때문이다. 어찌는 텐데 출 선율할때 이 토글 우지지 볼득. 그런데 이 극장은 들어갈 때 돈을 내지 않다. 않는다. 그때 엔 теат르 어렵다. 뭉 들뜨고 돈을 내지 않고 나갈 때 돈을 냅니다. 가르다 뭉 들떡 이 극장에는 카메라들이 있어서 사람들의 웃는 모습을 찍습니다. 인 теат르 카메라도 있다 그치 네 카메라도 있다 그치라서 흐무스인 이내지와 붙들 바이틱 앞득 되미 앞득 크게 많이 웃으면 돈을 적게 내고 이 장가를 인가지 내힘 볼 박 뭉 들떡 적게 웃으면 돈을 많이 냅니다. 박에 내힌 볼 익문 들떡 그치, 네? 자 하트르지르죠. 그래서 사람들은 이곳에서 많이 웃으려고 합니다. 흐무스 인드 이 이내힉 후스득 이내힉 히체득 그치슨 이임 텍스트르지르죠. 자 하루트 두룽 하루트 웬 그러면 대글 그리고 대겟 그러나 그때 하린 그래서 팀에서 그 이 두루 하루트 인 눈다스 비트너 주 하루트 날 두루 그래서 팀 우치라스 그슨 이 하루트 주 배하네 자 그래서 비트너 인 그러면 그리고 그러나 그래서 그 비트너 우르트 우르트 인칠테라스 우울 브루트 헐득 헐버스 인도 하루트 비트너 우치슨 바가 눈다스 비트너 바스 다킨다고 자르흔 주이테마 자 사인이 텍스트 인들 하겠네 가서 다시 이르주가 тухайн авлагатай ижил хариултыг сонгоно гэж тийм. За хариултуудыг нь үзье. Эхнийх нь чонон үсэнгэгжаангийн공연을 준비합니다. B энэ Эдимин театрт тоглолт нь бэлдэж байна гэж준비합니다. Бэлдэж байна гэж тийм ээ. Чонон кибун жуумён үсэнгэгжаангийн гамнида. 기분이 좋으면 юм сэтгэл санаа өөдрөг байх үед сэтгэл санаа сайхан байх үед и 극장에 갑니다. 인디아더 다치득. 웃음 극장에서는 사람들의 사진을 찍습니다. 인디아더트 흐무스인 зургийг авдаг 그죠? 흐무스인 зургийг авдаг. 자, 4번째 нь болохоор 웃음 극장에서는 사람들에게 돈을 받지 않습니다. 돈을 받지 않습니다. 뭉 авдаггүй. 인디아더트 흐무스에서 뭉 авдаггүй 그죠? 자, зөв хариулт нь яах вэ? 100 хариулт нь бид нэр текст дээр хамгийн
애틀한 아고더부키 고르도르도 하나겠죠. 웃음극장에서 사람들의 사진을 찍습니다. 웃음극장 카메라들이 있고 카메라들이 있어서 사람들이 웃음 모습을 찍습니다. 그래서 이 우리들 어르신들 때문에 지금 저는 고르도르를 좀 빼고 하나겠죠. 자, 이제 하나를 공연을 준비하다. 네, 더 어떤 빌드가 그슨 팀 빌드가 그슨 이놈 팀 아고더부키 배가구이 зүгээр 극장에 가면 공연을 볼 수 있다. театрт очивол тоглолт үзэж болно гэж гэрсэн шүү дээ, тийм ээ. За, мөн кибуни жоомён гэж ба хариулт нь. А, текстнэр болохоор химдэлдэмада и гэгжангэ камнид. Хэцүү үед болгондоо энэ хэцүү байхдаа энэ театрт очдог гэсэн байна. А, дүнэл бадж ансныда гэж энэ хүмүүсээс мөнгө авдаг вэ гэж. А, харин текстнэр болохоор 크게 웃으면 돈을 적게 내고 적게 웃으면 돈을 많이 낸다. 멍들득 익박 멍들득 그슨 이 마구도 가르치죠. 그래서 두루두루 웃는 것처럼 비슈에 하네. 자, 고르도르를 웃음 극장에서는 사람들의 사진을 찍습니다. 이는 웃는 것들 두 번째로 찍잖아. 자, 비트는 아시아티 가수들 두딕 우주도스라. 자, 이제 한 것들 선수 가수들 탑조가 아니라 자, 이는 것들 헬스에 үржилүүлэх өөрөөрлөл энэ харилцаа яриа хэрхэн цаашаа өрнөж болох вэ гэдгийг бид нэр зөв сонгох байсан. За энэ энд гарч байгаа харилцаа яриа бол ихэвчлэн мэдчилгээ, уучлалт хүсэх юм уу зэрэг энэ бидний өдөр тутмын амьдралд тархалтдаг ийм харилцаа яриа байлаа. За 15-16 дугаар асуултын хувьд болохоор энэ харилцаа яриа өгөгдөөд энэ зөв зургийг сонгох байгаа. Тийм ээ. Зөв зургийг сонгоно. За тэгэхээр өгөгдсөн дөрвөн зургуудаас ямар зургийн зөв бэ гэдгийг сонгохын тулд хамгийн нэгдүгээр тухайн зурганд өгөгдсөн хүмүүсийн үйл хөдлөл эд зүйлс юу байна гэдгийг маш сайн харж ажиглаж ингэж харилцан яриатайгаа тохируулж зөв хариултаа өгөх хэрэгтэй юм аа. За бид нар мөн энэ унших шалтгааны асуултуудыг үзлээ. За энэ удаагийн үдсэн бид нар унших шалтгааны асуултууд болохоор урд өмнө бас бид нар ажиллаж үзэж байсан. За нэг текстээс хоёр асуулт гарна. Эхнийх нь болохоор энэ текстэнд байгаа хаалтанд зөв хариултыг олж тавих, өгөгдсөн хариултуудаас зөвийг нь олж тавих. А хоёрт нь болохоор энэ текстийн агуулгатай ижил агуулга бүхий хариултыг сонгох гэсэн ийм даалгавартай байсан. За тэгэхээр бид нэр энэ төрлийн асуултуудад хариултаа юуны өмнө энэ өгүүлбэрүүдийнхаа ерөнхий утга санааг зөв сайн ойлгох хэрэгтэй. А мөн энэ нийлмил өгүүлбэрүүд да ялангуяа энэ ухсарсан нийлмил өгүүлбэрүүд хэрхэн хоорондоо холбогдож байна гэдгийг сайтаар ажиглаж эдгээртэй холбогдуулан зөв хариултуудаа өгөх нь зүйтэй юм аа.